Сайн байцгаана уу, та нарт би хэл ам зааж өгье. Ихт зайлгүй зайтай гэн. Хоёрт ёо, чи хэл ам биш, хэл хичээлээ бодож яваач, чамд санаа тавилаа шүү гэвэл санаа тавьсанд баярлалаа. Гэхдээ та нар штэ, та нар өөртөө тэгж байгаарай гэж хэлээрэй за. Хэрвээ чамайг ямар тэнэг юм бэ гэвэл хууц гэвэл штэ. Би чам шиг юм тэр нь хойш хуцдаггүй л дээ. Тэгээд Над хэрэггүй. Над гурав ядаа. Тэгээд Яг л энэ шиг харж шүү заяа манайгаа. Тэгээд эсвэл чи ямар тэнэг юм бэ гэх юм. Харин чамайг аймар тэнэг, чамаас илүү тийм биш ингэж заяа. Чамаас тэгтээ жоохон ухаантай шүү заяа. За. Гэхдээ миний хэл амнаас урьсан баярлалаа. Баярлалаа. Дүү юм гоё харагддаг юм.